Доктор Стрэндж. Та энэ дэлхийд ирэх бүхний учрыг мэддэг юм шиг санагддаг. Таны мэдэх бодит байдал бол энэ бүхний чинь ертөл нэг хэсэг. Би юу ч ойлгохгүй. Бүх юм дэнд нууцлаг. Угаа сайн юм л ах ёстой. Бид нууц урлагийн тусламжтайгаар энергийг өөрчилж, бодит байдлын дүрсийг өөрчилдөг. Би хормын дотор маш хол замыг туулж чаддаг. Би яаж эндээс тэнд хүрсэн юм бол? Та яаж эмч болсон? Ангах ухаан суралцаж байж ирсэн. Юу? Тэрний дотор агуу хүч байна. Гэхдээ чи бэлэн гэж юу? Ямар замаар алхаж яваагаа маш анхааралтай судлаарай Стрэндж. Чамаас илүү хүчтэй хүмүүс бий. Аймшигтай өвдөлт. Мас үхэлж хүлээж байж мэднэ. Чи энэ дэлхийг хамгаалж амиа алдна. Би тэгж чадахгүй. Өөр ямар ч арга байхгүй. Бодит байдлаар нүүр тулж өөрийн хувь тавиланг өөрчлөөрэй. Би энд бас цаг хугацаагаар аялж маш олон жилийг хилээсэн. Би чамаа тайжсэн. Энэ юу юм? Нууц бичээс үү? Wi-Fi password. Мэд соёлтой хүмүүс шүү.